Байна уу? За. Аа, сайн байна уу? Хонгор зул эгчтэй. Аа, би. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? Уул сайхан өнгөрүүлж байна. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А, энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хамгаас хайрт дүү Эрдэнэ Батаасаар мэндчилгээ илгээсэн байна. Тийм, дүүгийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн юм. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой юм. За, тэгвэл дамжуулж өгье танд. Энэ өмнө хайртай эгчдээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг танд хүргэж байна. Хажууд минь, сэтгэлд минь хаана ч хэзээд ч ямар ч цаг үед түшиг болдог. Хайрыг бүтэн болгож дүүдээ бэлгэлсэн халуун сэтгэлтэй ухаан заяа эгч минь ээ. Сайхан эгчээрээ дүү нь үргэлж бахархаж, үргэлж бас дүүгээ гэдэг ийм сайхан эгчтэйдээ үнэхээр их баяртай явдаг юм аа. Эгчээ минь өссөн бие эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай, асаасан гал нь түллэн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Эгчээгээ орлоолж, гомдоож ирсэн бол дүүгээ уучлаарай. Танд аз жаргал эрүүл энх сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд дуучин Отгонжаргал Ариунбаатар хоёрын дуулсан амин үргэлжлэл хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. За, хоёулаа дүүгийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай эгч Хонгор зулдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ямар ч цаг үед үргэлж дүүгээ гэдэг сайхан эгчдээ баярлаж талархаж явдаг шүү. Тандаа хайртай шүү гээд хайрт дүү Эрдэнэ хотоос нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бид нараа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай дүүдээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Байлгүй яах. Дүүдээ бас их хайртай шүү. Миний дүү шиг ийм сайхан эр хүнд байдаггүй тэр ховор бүх сайхан чанар зан авах зөндөө хайр хүрэн зөндөө тийм сайхан аавштай зан чанар байдаг л даа миний дүүд. Тийм хорвоод бол дүүгийнхээ эгч нарт төрсөндөө би зүгээр их бахархдаг. Эгч нар дүүдээ хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Энэхүү мэндчилгээ. Онгоц эгчид маань бас гэнтийн бэлэг болсон байх аа. Дүүгийнхаа амьдралд аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсье. Миний дүү бол үргэлж дандаа эхнэрээ болон өөрийн гэсэн хайртай бүхнээ дандаа баярлуулахыг дандаа төлөвлөдөг, дандаа ингэж төлөвлөд байдаг. Ер нь бол дүүгээ байгаа гэдэг шиг ярихад мэдсэн л дээ. Яагаад чи мэдээд байгаа мөртлөө ингээд мэдлэгээ өөх болгонд өөр ирэхгүй ингээд барьж чаддаггүй ч гэдэг. Би дүүтэй хайртай шүү гэж хэлье да. Тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд бас гэж хэлдэг гэсэн яг нэг энэ мөчид нөгөө хамгийн их нөгөө гүндээ байгаа тэр хайраа дүүдээ хэлж чаддаггүй ч гэсэн. А яг л одоо нэг боломж байна л даа тий. Тэгэлгүй яах вэ? Тийм маш их хайртай дүүдээ. Чамаараа их бахархдаг. Эхнэр хүүхдээ маш их баярлуулж сайхан авч явдаг. Миний бахархал болсон мундаг сайхан залуу шүү. Өөрөө эхнэрээ баярлуулж, хайрлаж, тэсгийзэж дандаа аз жаргалтай амьдраарай л гэж хүсье. Миний төлөө одоо хүсэл гэж юу ах вэ? Хэлье дээ дүүдээ. За, тэгэлгүй яах вэ? Ямар гоё юм бэ? Таных амьдралд бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн ажил үйлс нь бас үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөөе. Өнөөдөр та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. Танайд болон сайн сайхан бүхнийг хүсье. Ажилд нь амжилт. Маш их баярлалаа танд. За, баярлалаа. Тулгамдаад бас үг ингээ хийхээр урд хойно оруулаад ах шиг юм. Зүгээрээ. За, баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. За, баярлалаа. За.